Томоос ч нийлэх нь авахгүй яах юм? Яг дөрөв. Хүн чи дөрөв бүтцэн хэдэн чи юм чи яриад хэлээд явж шít чи. Гурван дээр гарчих юм. Юу ч гарч ирдэг юм. Авах юм бол авах ш, авахгүй бол бид өөр юм хямдхан дээр надад авах юм байна ш. Одоо шууд аваа. Тийм. Хийж. За, 43 гаруй болсон. Байна уу? Юу хийж байгаа юм? Аа? Аа, өмчөө суусан юм уу та? За, би та дөрөв мөрөг ирчихмээр такси дээр хүрээд заа юу, манайх угаасаа гайгүй. За, самбарч. За, 80. 80 эхэлсэн. Васка. Нөгөө коммент шалгах хугацаа аваад ир дээ. Хэнтэй яваа та? А яг юу дандаа За, би яриад та. Оролцсон юм шүү дээ. За, лайв ширлэл ороод ирлээ. Лайв ширэг ороод ирлээ манайхаан. За. Дуу шуу нэрээр. За, 79 ороод ирж. За, суглааны лайв эхэлсэн. За, өчигдрийн орж исэн Өмсгөл зодог шудаг. За, ингээд том хүнийг, хүүхдийг за ингээд комор орж байгаа шүү, тийм ээ. За, тэгээд том хүний зодог шуудаган дээр оръё гэж байгаа бол За, том хүний зодог шуудаган дээр оръё гэж байгаа бол 50 мянгаар 20 хүн орох юм аа. За, 20 хүнээс одоо өчигдөр бол энэ том хүний өмсгөл зодог шуудаг ид журам дээр бол 4 хүн сугалаа авчихсан байгаа. За, одоо 16 сугалаа үлдсэн байгаа. За, хүүхдийн дээр оръё гэх юм бол 25 мянгаар 10 хүн орох юм шүү. 10 хүн орох юм. 10 хүнээс бүрдээ шууд сугалаа татагдах юм шүү. Тэ. Юуны сугалаа вэ гэж. За, Монгол бүхийн өмсгөл зодог шуудаг. За, том хүний одоо өмсгөл зодог шуудаг иж хүрнээрээ байж байна. Ингээд гуталтайгаа малгайтайгаа зодог шуудагтайгаа. За, гутал нь одоо ногттой түрүүний болттойгоо ингээд иж хүрэн комор. За, хүүхдийг бас байж байгаа. За, хүүхдийг бол бас л малгайтайгаа зодог шуудагтайгаа гуталтайгаа ингээд байна. За, тэгээд энэ дээр алин дээр нь орох сонирхолтой байна. За, тэр улсууд нь сайхан одоо хазаа үзээд 10 нас гэж шүү. ороод ирээ тий. За, энэ хүүхдийг бол 3-аас 10 нас, 3-аас 10 нас хүртэл хүүхдийг тийм ээ. Тэгээд одоо сонгоод ингээ авчина гэсэн. За, том хүнийхийг мөн ялгаагүй юу яа шүү. Аа, бас одоо тийм ээ. Азтан болсон хүн нь гутлаа арзмаараа тааруулаад энэ зодог шуудгаа ингээд өмсөөд ингээд бүгдийг тааруулаад авчих шүү. За, тэгээд лайваа сайхан шеэрлээд за өнөөдөр амралтын өдөр бас азаа үзье гэж байгаа бол ингээд ороод ирээрэй. За, өчигдөр хорооны сугалаа гарсан явсан азтандаа очсон. За, тэгээд улсууд нь бүгд хороо моромоо ингээд өмсөөд авсаа. За, тэгээд өмсгөл зодог шуудгийнхаа сугалааг өнөөдөр явуулнаа. За, хүүхдийг том их гэж байна шүү, тийм ээ. За, тэгээд. Алин дээр нь орох уу сонгоод ингээд ороод ир. За, өнөөдөр бол юу юм бэ? Өнөөдөр бол нөгөө олон улсын одоо баярлалаа гэж хэлдэг ийм өдөр юм байна. Би бол одоо энэ пэйжийнхээ найзуудад, за, хийморь пэйжийг дагадаг, хийморийг одоо дэмждэг, ингэж одоо явдаг улсуудаа бүгдэнд нь одоо баярлалаа гэж хэлэх гэж байгаа юм аа. Тэгээд мөн одоо миний ярьж байгаа, миний одоо тэ энэ зүйлийг одоо бас дэмждэг бол бас баярлалаа гэдэг энэ комментэн дээр бас бичээрэй. Өнөөдөр бол олон улсын одоо энэ нэгэндээ баярлалаа гэж хэлдэг ийм өдөр юм байна шүү. Тэгээ ямар ч байсан одоо пэйжийнхээ найзуудад болон хийморь пэйжийнхээ найзуудад болон одоо намайг дэмждэг сайхан монголчуудаа бүгдэнд нь талархлаа, баярлалаа гэж хэлэх гэж байна. За, тэгээ сугалаандаа сайхан идэвхтэй сайхан ороод ирээ манайхаан тий. За, үндэсний бөхийн өмсгөл зодог шудаг. За, ингээд одоо энэ гутал мутлыг нэг сайхан харуулчихнаа. За, энэ бол одоо том хүний тийм ээ. Гутал. За, ингээд одоо ногдтойгоо түрүүний болттойгоо ингээд одоо за гутлын ярзмаар марзмаар бол тааруулаад авчихна. Энэ дээр санаа зоволт байхгүй. За, өмсгөл зодог шудаг. За, ингээд ижүүр том хүнийх одоо ингээд малгайтайгаа ингээд нэг ижүүрнээр орж байгаа шүү. За, хүүхдийн мөн ялгаагүй ингээ байж байна. За, том хүнийх дээр оръё гэж байгаа бол нэг сугалаа 50 мянга 20 хүнээс сугалаа татагдах юм. За, 20 хүнээс өчигдөр бол 4 хүн авчихсан байна. Одоо 16 сугалаа үлдсэн. За, хүүхдийн зодог шуудган дээр оръё гэж байгаа бол нэг сугалаа 25 мянга. За, 10 хүнээс одоо сугалаа бүрдээд ингээд татагдах юм аа. За, ингээд сугалаандаа сайхан идэвхтэй ороод ир. Өнөөдөр амралтын өдөр бас аз жандаагаа үүсэж магадгүй. Тийм ээ. За, тэгээд хүүхдтэй зодог шуудагтай болъё. За, өөрөө бас нэг өргөө гэртээ сайхан залждаг энэ сайхан өв соёлынхоо өмсгөл зодог шуудгийг бас авъя азаа үзье. Бас азсан болчих магадгүй гэж байгаа улсууд байх юм бол ороод ирээрэй гэж байгаа. За, тэгэд өнөөдөр бол одоо хэн нэгэндээ баярлалаа гэж хэлдэг өдөр гэсэн. За, би пэйжийн найзуудад бүгдэнд баярлалаа. Намайг дэмждэг одоо тэр бүх улсуудаа баярлалаа гэж хэлье, тийм ээ. А ер нь бол баярлалаа гэдэг үгийг хэн нэгэндээ сайхан харамгүй хэлж явах хэрэгтэй байгаа юм аа. Тий, өнөөдөр бол энэ комментээр нэг айхтар муу муухай зүйл бичихгүй байх гэж бодож байна. Хэн нэгэндээ одоо талархлаа баярлалаа гэдэг ийм одоо олон улсын ийм тий баярын өдөр учраас сайхан баярлалаа талархлаа гэж ингээд бүгдээ сайхан хэлээд ингээд явчихвал бас их гоё юм шүү, тийм ээ. За, тэгээ сугалаанд манайхан юу яах вэ те? Одоо сонгоод ороод том хүнийх дээр орох уу, хүүхдийнх дээр орох уу? За, том хүнийх бол 50 мянгаар 20 хүн орох юм. За, 20 хүн орох юм шүү 50 мянгаар. За, энэ дөрвөн сугалаа гарсан. Одоо 16 сугалаа үлдсэн байгаа. За, хүүхдийнх дээр бол 25 мянгаар одоо 10 хүн ороод 10 хүнээс татаад азтангаа шалгаруулж. За, одоо хүүхдийн зодог шуудаг нь бол хөөрхөн энэ малгайтайгаа тийм ээ. Одоо энэ өмсгөл зодог шуудаг нь байж байна. За, тэгээд гутал нь энэ байж байна тийм ээ. За, ийм одоо гутал. Энэ бол одоо энэ хүүхд өмсгöd бол энэ хөлд нь одоо ямар нэгэн тийр байхгүй юм зөөлхөн ийм одоо гутал байгаа шүү. Ер нь бага насны хүүхдүүд одоо энэ зодог шуудаг өмсөөд энэ монгол гутал өмсгөр их атууддаг. Тийм гуталндаа хүүхдийг ийм байгаа шүү. Баярлалаа хямраа гэж. За, баярлалаа. Өөрт чинь бас баярлалаа. Зодог шуудаг гэдэг байна. За, зодог шуудаг нь дөрвөн орсоо. Том хүний зодог шуудаган дээр дөрвөн орсон. За, энийг одоо дугаарыг хэлчихье. Дөрвөн хүн сугалаа авчихсан байгаа. За, манайхан энэ сугалаа авсан улсууд бол ингээд одоо юу ягараа те? Сугалаагаа ингээд бүрэн дүүрээд ирэхээр ингээд юу яах юм шүү. За, энэ битгий залгах. Тэгээ ер нь бол маш олон хүн залгаж байна, ингээд залгаж байна. Янз бүрийн одоо юм ярьж ил тийм ээ. Тэгээ залгаж л байна. Зарим нь одоо баярлал одоо юу гэдгийг дэмждэг шүү гээд ингээд ярьж байна. Зарим нь одоо юу гэдгийг нэг юм өгөө юм яриад те. Харих уух муух уу гэл нэг юм сонь сонь юм яриад ингээд орж ирж байна. Би тэр улсуудын одоо янз янзын юм ярьж байгаа нөхдүүдийг бол би дугаарыг блоклоод яваад байгаа шүү. За, зодог шуудган дээр том хүний зодог шуудган дээр орсон дөрвөн хүний дугаарыг хэлчихье. 90 23 33 63 85 66 02 26 86 77 03 03 95 18 02 91 гэсэн одоо дөрвөн сугалаа авчихсан байгаа. Том хүний зодог шуудган дээр бол авчихсан байгаа шүү ингээд. За тэгээд одоо сугалаагаа сайхан сонгоо те том хүнийх дээр орох уу хүүхдийнх дээр орох уу гэдээ ингээ ороод тэр. За, орой бол бас лайв явна. Тэгээ өдөр бол одоо ингээд ямар ч байсан ийм сугалаа явагдаж байгаа шүү гэдгээ ингээд бас танилцуулаа явчих. Авах улсууд нь орох улсууд нь ингээд энэ доор харагдаж байгаа данс руу тийм ээ одоо юугаа хийгээд алинд нь орохоор байна уу гэдгээ сонгоод ингээд. Юугаа хийгээ явчаарай. Тий. Одоо сугалаанд орох одоо том хүнийх дээр бол 50 мянгаар нэг хүн 50 мянгаар орно. Хүүхдийнх дээр нэг хүн 25 мянгаар ингээ орж байгаа шүү. Хүүхдийг бол 10 хүнээс л одоо азнаа лодруулчих юм. За ийм байна. За тэгээд live аа сайхан share лээд, live аа share лээд, за тэгээд бүгдээрээ сайхан ороод ирцгаа, тийм ээ. За сайхан live аа share лээд, за тэгээд одоо энэ comment момент сайхан бичвэл сайхан уншнаа уншина. Энэ дээрээс comment шалгаа явж байгаа, уншаад хараад явж байгаа шүү. За ийм байна. За тэгээ өмсгөл зодог шуудгаа өнөөдөр Монгол зэрэг хүн сайхан одоо юу гэдгийг үүдэн дээш нь залаад ингээ явхад бол энэ бол байх ёстой зүйлийн нэг л гэж миний хувьд одоо хэлмээр байна, тий. Би ч гэсэн үүдэн дээш нь залаад ингээл явж байгаа. Тий. Өргөө гэргээ хоймортол залдсан байдаг. За тэгээд одоо ингээд өмсөөд одоо барилдах сонирхолтой нь бол ингээд барилдаа, тийм ээ. Ингээд одоо явхад бол иж хүрнээр нь сайхан ингээ өмсгөл зодог шудгаа өмссөн байхад бол бас нэг Монгол эр хүн энэ өв соёлоо дээдэлж байгаа энэ зүйл явах ёстой юм аа, тий. Том хүний зодог шудаг. За энэ бол одоо ингээд нэг хүн 50 мянгаар орох юм шүү. За юу. Нэг хүн 50 мянгаар орох юм. За ингээд 20 хүнээс бүрдэх юм. 20 хүнээс одоо 4 хүн сугалаа авцсан байна. За яг зодог шудаг худалдаж авъя. За зодог шудаг авъя гэж байгаа улсууд байх юм бол энэ доор тавигдсан 99 19 41 20 гэсэн дугаар руу залгаад энэ зодог шуудагны одоо тийм ээ үнэ одоо бүх зүйлүүдээ асуух ийм боломжтой шүү. За энд байгаа одоо зодог шудаг Монгол гутал иж бүрнээрээ бол том хүний хүүхдийнх гээд сугалаанд орж байгаа ийм зүйл байна. За сугалаанд оролцсон азаа үзье гэж байгаа бол том хүнийх дээр 20, том хүнийх дээр 20 хүн орно. За нэг сугалаа 50 мянга. За ингээд 20 хүнээс татагдаад ингээд азнаа шалгаруулах юм. За хүүхдийнх дээр оръё гэж байгаа бол нэг хүний 25 мянга. За 10 хүнээс одоо бүрдээд энэ хүүхдийн зодог шудаг татагдах юм. 3-аас 11 нас хүртэл одоо хүүхдийн зодог шудаг. Тий. Ингээд энэ хүүхдийн нас тийм ээ энэ зүйлд нь тааруулаад ингээ авчих юм шүү. Азтан болох юм бол. За том хүн мөн ялгаагүй гутлынхаа харьцмаар энэ зодог шуудагныхаа хэмжээ тэгээ биеийнхээ масс чинь тааруулаад ингээд сонгоол авчихна. За ийм байна. За тэгээд live аа сайхан share лээд, live аа share лээд, за ингээд одоо сугалаагаа сонгоод тэ ингээд ороод ирээ. Цөөхөн хүнээс шүү дээ. 20 хүн дотроос одоо нэг зодог шуудагны иж бүрэн ком одоо нэг одоо иж бүрнээр л одоо гуталтайгаа зодог шуудагтайгаа малгайтайгаа ингээд огт түрүүний болтоо бүх юмтайгаа ингээд юу яаж штэ. 20 хүн дотроос л одоо азнаа шалгаруулчих. Магадлал өндөр. За хүүхдийг бол 25 мянгаар 10 хүн орно. 10 хүн дотроос бас л одоо магадлал өндөр штэ. Ингээд нэг 25 мянгаар сугалаа аваад одоо азаа үзээд тийм ээ. Ер нь бол эрэгтэй хүүхэдтэй хүн бол за эцэг нь эмээ зэхэж өгдөг ийм Монгол ёстой. За ингээд энэ өмсгөл зодог шуудгийг нь бол нэг ийм эрэгтэй хүүхэдтэй хүн бол одоо бэлдэж өгөх ийм л одоо учиртай юм аа гэж би бодож явдаг шүү дээ. Тийм. Өмсгөл зодог шуудгийг сайхан бэлдээд өгсөн байхад өнөөдөр одоо таныг бол өв соёлоо жинхэнэ хүндэлдэг дээдэлдэг ийм хүн болж хүмүүжих юм аа гэдгийг одоо хэлэх гээд байна. За ингээд сугалаандаа ороод ир тий сугалаандаа сайхан ингээд идэвхтэй сайхан ороод ир. За сугалаагаа хамгийн гол нь сонгоод за яг оролцъё оръё гэж байгаа улсууд нь сайхан ороод ир тийм үү. За одоо юу гэдгийг эсрэгээр нь харж байгаа энэ нөхдүүд бол орохгүй байж болно орохгүй байж болно. Заавал одоо ингээд хүчлээд ор гэж байгаа юм биш үү. Та нарын сонголт та нар одоо оръё азаа үзье гэж байгаа бол ороод ирж болно. А одоо тийм буруу зуруу харж байгаа бол хэрэггүй юм. За ийм биш үү дээ. За ингээ сайхан ороод ир. За тэгээд сугалаагаа сонгоод тийм ээ. Том хүнийх дээр орох юм уу, хүүхдийнх дээр орох юм уу? За ингээ сайхан сугалаагаа сонгоод ингээд ороод ирээ. За том хүнийхээс бол дөрвөн сугалаа гарцсан байгаа. 20 сугалаанаас дөрвөн сугалаа гараад ингээд 16 сугалаа үлдсэн шүү. 16 сугалаа үлдсэн. Өнөөдөр ямар ч байсан энэ өмсгөл зодог шуудагныхаа азтанг ингээд одоо тодруулаад эзэнд нь бас ингээд өгчүүл тийм ээ. За мэдээж одоо энэ live бол цагаан сар үргэлжлэн. За маш олон хүн зодог шуудагтай болох байх, азтан болох байх. За хороомны сугалаанаас маш олон хүн болж байх. За ингээд маргаашийн юун дээр бол одоо энэ адууны арьсан гутал гэдгийг оруулнаа. Адууны арьсан гутал бол одоо урт богино түрүүтэйгээр ингээд сонголттой байж байна. За адууны арьсан гутал тийм ээ.. Бол хөнгөхөн зөөлхөн дулаахан гээд ийм одоо урталнууд байна. За ингээд оруулнаа маргаашнаас. За тэгээд сугалаагаа сонгоо сайхан ороод ир тий. За тэгээд live гол нь сайхан share лээд өгөөрэй. Live аа бас нэг сайхан share лээд өгчөөрэй. Live аа сайхан share лээд өгчөөрэй. Тий. За live аа сайхан share лээд. За тэгээд сугалаагаа сайхан сонгоод ингээд ороод ирээ манайхан. Тий. За том хүний өмсгөл зодог шүүдгэн дээр орё гэж бодож байгаа бол байна штэ. Нэг сугалаа 50 мянга. За 20 хүн орох юм. 20 хүнээс одоо өчигдөр сугалаа авсан. Дөрвөн сугалаа гарсан байна. 16 сугалаа үлдсэн шүү. Тэгээд та одоо юу гэдгийг энэ улсууд намайг доромжлоо тий. Улсууд намайг элдэв бусаар хэлээд янз бүрээр хэлээд доромжилж болдог. А би өөрөө за ингэж доромжилж байна, ийм байна гэдгийг хэлэхээр би одоо юу гэдгийг одоо буруутах ёстой юм уу? А? Адилхан эрх тэгш Монгол хүн эрх тэгш байх ёстой шүү дээ. Намайг доромжилж болдог, элдэв бусаар хэлж болдог. Тэ? Намайг янз бүрээр хэлж болдог. Тэгээ би тэ намайг янз бүрээр хэлэхээр нь би бухимдсандаа хэлэхээр би буруутдаг. Монгол хүнд хууль эрх тэгш үйлчлэх ёстой гэж байгаа шүү. Эрх тэгш байх ёстой. Хүний эрх бол эрх тэгш байх ёстой. Тэгэхгүй намайг янз бүрээр хэлээд байдаг. Чамайг хэлэхэд яадаг? Чи хэлүүлэх гэж энэ одоо ингэж явдаг юм уус ухааны юм ярих гээд байгаа байхгүй. Тэгээ хэлэхээр энэ бухимдлаа илэрхийлэхээр чи буруутчлаа. Чи хэлэх ёсгүй. Тийм байхгүй шүү. Эрх тэгш л байх ёстой. За ингээд одоо энэ сугалаандаа бол идэвхтэй сайхан ороод ирээрэй. Өнөөдөр амралтын өдөр тийм ээ. За ингээд сугалаагаа сонгоод ингээд идэвхтэй ингээд сайхан ороод ирээрэй. Би харин одоо энэ элдэв бусаар хэлж байгаа энэ улсуудыг тэвчээд тэсээд ингээ явж байгаа. Маш олон улсуудынхаа дэмжлэгээр за хямраа тий яг тэ хүн хэлж лээ энэ дээр одоо нэг тий битгий одоо нэг тий цөхрөөрэй няцаарай шантраарай гэдэг энэ урмын үгээр л би явж байгаа. Би янз бүрийн улсууд одоо янз бүрийн юм одоо энэ комментэн доор одоо ингэж бичиж орж ирдэг. Галзуу солиотойгоор ч дуудаж л байдаг тий. Одоо янз бүрээр хэлээл ингээд би одоо хэний ч амьдрал гайвуулах шүү дээ. Тий би хэний ч амьдрал гайвуулах. Би тэр уусан идсэн зүйлээ би гэр орондоо л уусан. Би энэ бухимдсан сэтгэлээ илэрхийлсэн энэ зүйл дээрээ жаахан тий одоо ингээ буруу чи бол тий зүгээр доромжлуулаад явчих ёстой гэсэн ойлголт байгаа бол битгий андуураад байгаа тийм зүйл байхгүй. Монгол хүн эрх тэгш байх ёстой. Намайг хүн доромжилж болдог. Би эргээд одоо доромжлсныхын төлөө ийм байна. Наа нар энэ зүйл дээр би та нараас яхаараа доромжлуулах ёстой юм гэнгүүт чи бол ерөөсөө тий дугаал байж ёстой ухааны юм бодож байгаа бол битгий тийм андуураад гараа тийм зүйл байхгүй. Тийм хууль хүн бүхэн тэгш үйлчлэх ёстой. Хүн бүр тэгш эрхтэй байх ёстой. За ийм байна. За тэгээ сугалаандаа сайхан идэвхтэй ороод ирээрэй. За сугалааг бол тийм ээ том хүний өмсгөл зодог шуудган дээр оръё гэж байгаа бол нэг сугалаа 50 мянга шүү. Нэг сугалаа 50 мянга. За хүүхдийн дээр оръё гэж байгаа бол нэг сугалаа 25 мянга. 10 хүнээс л татах юм. За том хүн нь 20 хүнээс ингээд сугалааны азтнаа тодруулах юм аа. За ийм бэ шүү. За тэгээд live аа сайхан share лээд ингээ ороод ирээ. За том хүний зодог шүүдгэн дээр дөрвөн хүн орсоо. Дөрвөн хүн орсон. Өчигдөр дөрвөн хүн сугалаа авцсан байгаа. За одоо 16 сугалаа үлдсэн. 16 сугалаа бүрдэх юм бол одоо ингээд азтнаа тодруулчихнаа. За орой бол live хийгдэн. За орой live хийхэд ингээд. Одоо бараг бүрдээд ороод ирэх байлгүй дээ. 90 23. За энэ орсон дөрвөн үнийг хэлчихье. Өмсгөл зодог шуудган дээр том үнийх дээр орсон дээр 90 23 33 63 85 66 02 26 86 77 03 03 95 18 02 91 гэсэн одоо дугаартай дөрвөн хэрэглэгч одоо энэ том хүний өмсгөл зодог шууданг ижбүрэн дээр нь бол ингээд орсон байна. За өчигдөр бол хорооны одоо хоёр азтан тодорсон. За нэг нь бүр Өмнөговь аймгаас ингээд тодорч юм лээ. За ингээд одоо гутал мутлаа энд байдаг одоо тий ах дүү хамаатан саднараа дамжуулаад ингээд авсан. Асуудал байхгүй ингээд аваа явсан тийм ээ. За ийм байх шүү тий. Би бол хэлээл. Би бол хэлээл. Би хэн нэгэн хүнээс хулгай хийгээгүй. Би хүн алж хүрээ талаагүй. Тий. Хүн алж хүрээ талаагүй. Би хэн нэгэн хүний амьдрал гай болоогүй. Тий. Би хэнээс ч юу ч гуйгаагүй. Би зүгээр өнөөдөр мөнчгөрөөрөө ингээд яваад за нэг найзтайгаа одоо ингээ хамтраад найзыгаа одоо энэ өмсгөл зодог шуудаг. За үнэхээр одоо энэ өв соёл ийм одоо зүйлийг үнэхээр хүндэтэл чинь өв соёлдоо бид нар хайртай байх ёстой гэж бодож байгаа учраас ингээ найзтайгаа хамтраад одоо ингээд нэг тий ингээд одоо live хийгээд за бас нэг тийм ээ ирээдүй барилдах сонирхолтой залуучууд тийм ээ. За энэ залуучууд одоо зодог шуудаг ингээ байна. За үзээд ингээд ороод ирж болно. За хэрвээ зодог шуудаг авах гэж байгаа бол эндээс одоо энэ утасныхын дугаар мугаараар холбогдоод ингээ авч болж байна. За цагаан сараас өмнө одоо нэг хэдэн хүнийг ч гэсэн сайхан тийм хороон одоо энэ гуталтай хороонтой энэ монгол гутлууд ингээд байж байна. Бүхийн гутлууд байна. Энгийн монгол гутлууд ч байна. За ингээд адууны арьсан гутал ингээд ер нь бол өөдөө амсартай сав энэ хүний гутал хувцас гэдэг бол өөдөө дээшээ амсартай л одоо юмнууд байж байгаа. Тэгэхээр ийм зүйл л одоо ингээд яриад ингээд сууж байгаа. За баярлалаа гэж байна. Баярлалаа. Одоо өнөөдөр бол одоо энэ талархдаг, баярладаг, баяр хүргэдэг. Би энэндээ одоо баярлалаа гэдгээ хэлдэг ийм олон улсын ийм одоо өдөр юм байна. Тэгээ би PG-ийн найзуудад болон Иймар алхааг дэмждэг тийм монголчуудаа баярлалаа гэж хэлж байгаа. За мэдээж одоо хүний дэмжлэг, хүний урам, урмын үг, сайхан үг тийм ийм зүйлээс бол мэдээж одоо хүн болов сэтгэлийн амьтан одоо тийм ээ урам зориг авч явдаг. За ийм л байгаа. Гэхдээ одоо энэ муулж байгаа янз бүрийн одоо улсууд ингээд ороод ирлээ гэхэд би энэ дээр нэг гундаж элэгдээд гутраад ингээд байгаа зүйл ерөөсөө байхгүй. За ийм байх шүү. За тэгээд суглаандаа сайхан идэвхтэй ороод ир суглаагаа сайхан юу яагаад сонгоод за ингээд ороод ирээ манайхаан. Утан татаад харцан гурван сахныг Ойрон За суглаандаа идэвхтэй оролцоорой монголчуудаа. За азаа үзье гэж байгаа бол энэ одоо өмсгөл зодог шуудаг том хүнийх хүүхдийг хоёр дээр сонголтоо хийгээд ингээд ороод ирээрэй. За тэгээд одоо өв соёлоо дээдэлж явна гэдэг бол өнөөдөр монгол хүний одоо бас нэг омогших нэг зүйлийн л одоо омогших зүйлийн нэг шүү. Өв соёлоо хүндэлж, өв соёлоо дээдэлж, өв соёлоороо бахархаж тийм ээ. Өв соёлоо хайрлаж явна гэдэг бол монгол хүн байх ёстой тэр тусмаа бүр одоо энэ өв соёлоо илүү их хайрлаж, энэ өв соёлдоо илүү их одоо хүндэтгэж, өв соёлоо хүндэтгэж ингэж явах. Монгол гутлын сугалаа. За Монгол гутлын сугалааг бол явуулнаа. Дан одоо гутлыг оруулаач ээ гэсэн хүний нэг одоо хүний санал байгаа. Тэгээ Монгол гутал одоо энэ бүхийн өмсгөл бүхийн одоо Монгол гутлыг нэг дангаар нэг оруулаач ээ. Надаа зодог шуудаг нь бол байгаамаа. Гутал нэг азсаа үзчихмээр байна гэсэн одоо. Хүний одоо ийм санал ирж байгаа. Тэгээ Монгол гутлыг яг одоо дангаар нь өмсгөл зодог шудахгүйгээр яг одоо дангаар нь ийм Монгол гутлын суулааг бол одоо явуулнаа. Ямар ч байсан одоо өнөөдөр бол энэ өмсгөл зодог шуудган дээр одоо том өнийх дээр дөрвөн хүн орчихсон. За энийг одоо 16 сугалаа үлдсэн. Нэг хүн 50 мянгаар орох юм. Тэгээд энийгээ сайхан гарснаа тодруулчаад, за араас нь бол одоо энэ Монгол бүхийн одоо дан гутал ингээд оруулъя гэж бодож байгаа. За энэ хүүхдийн зодог шуудган дээр иж бүрэн өмсгөл зодог шуудган дээр орох улсууд байх юм бол нэг хүн 25 мянга, за 10 хүн бүрдээд ингээ ороод ингээд сугалаа татах юм шүү. За ингээд одоо та нар маань сугалаагаа сайхан сонгоод ингээд сугалаанд ороод ирээрэй. За одоо чинь 12 болж байгаа юм, босцсон ер нь уц муцаа үзээд амраал байж юм юм тийм ээ. За өчигдрийн бөхийн барилдааныг бол харамсалтай нь үзэж чадсангүй. За ингээд одоо мэдээлэл ингээд харахад бол одоо аймгийн арслан Төмөрсойж гэж одоо залуу түрүүлсэн байна лээ. Баярлалаа. За баярлалаа. За тэгээ сугалаандаа сайхан идэвхтэй ингээд ороод ирээрэй. Манайхан сугалаандаа сайхан идэвхтэй сайхан орж ирээд тийм ээ сугалаагаа сонгоод том хүнийх дээр орох юм уу, хүүхдийнх дээр орох юм уу тийм ээ. Том хүнийх дээр оръё гэвэл нэг сугалаа 50 мянга. Тэгээ 20 хүнээс сугалаа татагдах юм. За 20 хүнээс бол одоо дөрвөн сугалаа гараа явчихсан. Одоо 16 сугалаа үлдсэн. За хүүхдийнх дээр бол нэг сугалаа 25 мянга. За ингээд 10 хүнээс сугалаа бүрдээ татагдах юм шүү. За ийм байна. Өчигдөр бол хоёр хороомны азтан одоо тодроод за ингээд одоо явсаа. За тэгээд live аа сайхан share лээд, live аа share лээд. За тэгээд одоо энэ миний ярьж байгаа энэ зүйлийг одоо сонсож байгаа бол аль дээр нь орох вэ гээд одоо бодож байгаа бол аль алин дээр нь орсон ч болно. Том хүнийх дээр орсон ч болно, хүүхдийнх дээр орсон ч болно, хоёуланд нь орсон ч болно. Сугалааг бол үнэн шударга бодитоор нь сайхан явуулнаа тий. Энэ бол нэг учиргүй их хүнээс бүрдэж байгаа биш, цөөхөн хүнээс. 20 хүн дотроос нэг сайхан Монгол бүхийн өмсгөл зодог шудаг иж бүрэн одоо өмсгөл зодог шуудагтайгаа болчих юм. За нэг 25 мянгаар одоо хүүхдийнхээ хагас ёндог үзээд энэ одоо өмсгөл зодог шуудаг дээр оруулъя гэх юм бол 25 мянган төгрөгөөр нэг 10 хүнээс одоо бүрдээд ингээд татчих юм. За ийм байх шүү дээ. За тэгээ сугалаагаа сонгоод ороод ир манайхан live аа сайхан share лээд өг. Хэдэн сугалаа авч болох юм уу гэж байна. Болно. Хэдэн сугалаа авч болно. Болно. Та одоо 3 сугалаа, 4 сугалаа авна уу? Таны эрх штэ тий. Яг гоо магадлал хожих одоо нэг азтан болох магадлал чинь улам одоо өндөр болоод явна гэсэн үг. Энэ одоо хоёр дээр хоёулан дээр нь орж болно. Аа нэгэн дээр нь орж болно тийм ээ. Том хүнийх дээр орох юм уу, хүүхдийн дээр орох юм уу? Нэг бол одоо хүүхэддээ нэг сайхан өмсгөл зодог шуудгийн одоо азаа үзээд аваад өгчиж магадгүй гэж бодоод одоо хүүхдийн зодог шуудган дээр иж бүрэн дээр орох юм уу? Том хүнийх дээр нь орох юм уу? Энэ бол сонголт байж байгаа. За ингээд одоо сайхан сугалаагаа сонгоод ингээд идэвхтэй сайхан ороод ирээрэй. Share хийгээрэй манайхаан. Share хийгээд өгөөрэй. Share хийгээд өгөөрэй. Share хийж share хийх шийж өгч байгаа. Хий гэсэн бодож байгаа улсуудаа бүгдэнд нь баярлалаа. Сайхан share лээд өгөөрэй. Сайхан share хийгээд өгөөрэй. За тэгээ live үзэж байгаа улсуудаа бол баярлалаа. Бүгдэнд нь баярлалаа. За одоо comment бичиж за бас одоо дэмжиж байгаа энэ comment ууд харагдаж байна. За тэр улсуудаа бүгдэнд нь баярлалаа. Ер нь бол хийморийг дэмждэг ямартайхан сайхан монголчуудаа бүгдэнд нь баярлалаа гэж. Манай манай дугаар дотроос сонголт хэрэгтэй байгаа. Энээс явсан бол гарна. Өнөөдөр бол хийморь нь яах вэ тийм ээ өдөр болгон хэл ам хийгээд өдөр болгон одоо хэрэлдэж уралдаад ингээд авах. Бөөр ингээд бачимдаа дотор бөөр ингээд бачимдаад ингээд бухимдсандаа одоо тэр үйлдлийг бол ингээд хийсэн байна. Би өчигдөр уучлалт гуйсан. Би бүх улсуудаас уучлалт гуйсан. За миний буруу болжээ. Би энэ уур бухимдлаа гаргахдаа энэ зүйлийг гаргахдаа бол жаахан одоо нэг юм. Тэ? Юу гэдгийг халамцуу одоо согтуу ингээ гаргасан байна. Ингээ уучлаарай гэж. Бүр одоо тэр бүр багтраад бүр ингээд бүр тийм зүйл дээр тулаад одоо тэр одоо үйлдлийг би одоо тэр яриа хэлийг хийсэн баг. Хийсэн угаасаа. Өдөр болгон одоо юу гэдгийг нэг live хийх болгондоо хэрэлдээд уралдаад ингээд яваад байгаа юм. Арга байх. Live ны дараа одоо юу гэдгийг энэ reel бичлэг янз бүрийн ороход өчнөө олон юм одоо сөрөг юмнууд ингээд байж байгаа шүү дээ. Тэрийг ингээд бүр ингээд тэсрээд бүр ингээд гаргаж байгаа ийм л үйлдэл одоо гаргасан байна лээ. Тэрийг бас ойлгож хүлээж аваарай. Ойлгож байгаа маш олон улсууд байгаа тий. Хүүхдийн бүрэн өмсгөл хэд вэ гэж. За, хүүхдийн бүрэн өмсгөл дээр оръё гэж байгаа бол ерөөсөө нэг сугалаа 25 шүү. Нэг сугалаа 25 мянга. 10 хүнээс одоо азтан тоторно шүү. Нэг сугалаа 25 мянга. 10 хүнээс азтан тодорно. За, ингээ хүүхдийн зодог шудаг худалдаад авъя гэж байгаа бол энэ ер нь энэ том хүний хүүхдийн зодог шудаг авъя гэж байгаа бол энэ доор харагдаж байгаа дугаар руу залгах юм шүү тий. Доор харагдаж байгаа утас руу залгаад ингээд асуучих. Тэгээ одоо үнийн мэдээлэл одоо юмнуудаа ингээд асуучих. А хэрвээ сугалаанд оролцъё гэж байгаа бол энэ өмсгөл зодог шудаг иж бүрэн ингээ байж байна хүүхдийн тийм ээ. За, энэ бол 25 мянган төгрөгөөр нэг хүн 25-аар орох юм. Тэгээд 10 хүнээс азтан тодорчих юм. За, том хүнийг бол нэг сугалаа 50 мянга. За, 20 хүнээс татагдана. За, 20 хүнээс өчигдөр бол ингээ дөрвөн сугалаа гарсан. Одоо 16 сугалаа үлдчихэд байгаа юм аа. За, ийм байна монголчуудаа. Тэгээд live аа сайхан share лээд ингээд ороод ирээрэй. Хамгийн гол нь сайхан share хийгээд өгч тийм ээ. Байгаа групптэй ингээд share хийгээд өгчихөө. За, барайхан. Зодог шудгаа сонгоо. За, ингээд одоо хэд болж байна? 12:55. За, одоо нэг 5 6 минутын дараа live өндөрлөчихье. Тэгээ орой live үргэлжлүүлье. Бас нэг ийшээ нэг жоохон ажилтай байгаа. За, тийшээ нэг явчаад ирэхгүй бол бас оройтчих гээд байна. За, түр зуур нэг юм жоохон ажилтай байгаа. Тэгээд тийшээ нэг явчаад ирэхгүй жоохон оройтчих гээд байна. Тэгээ орой бол live үргэлжлээд ингээ явах юм шүү. Тэгээд та нар маань энэ live аа нөхөж үзээд энэ харагдж байгаа энэ данс руу, за, энэ данс руу тийм ээ, нэр усын тавилаа, офисын тавьчлаа. Ингээд одоо том хүний өмсгөл зодог шудган дээр орох гэж байгаа бол нэг сугалаа 50 мянга 20 хүн орох юм. 20 хүнээс одоо дөрвөн сугалаа авчихсан, одоо 16 сугалаа үлдсэн байна. За, хүүхдийг бол 25 мянгаар 10 хүн орох юм. За, ингээд одоо азтан тодорчих юм аа. Тэгээд энэ хоёрын аль нэгэн дээр сонгоод ингээд сугалаагаа аваад ингээд ороод ирээрэй. Тэгээд энэ орж байгаа энэ бүх зүйлүүд чинь бол энэ дэвтэр дээр ингээд бичигдэж байгаа. Энэ дэвтэр дээр ингээд бичигдээд утасны дугааруудыг чинь ингээд зоочж байгаа. За, тэгээд одоо ингээд тий сугалааныхаа хайрцагт сайхан яг одоо дугаарлаж сугалаагийн сайхан дугаарлаж хийж байгаа л азтангаа шалгаруулчихад байгаа шүү. Ердөө асуудал байхгүй. За, ийм байна. За, тэгээд сайхан орж ирээд тий сугалаагаа сайхан сонгоод ингээд ороод ирээрэй гэж байгаа шүү. Энэ доо гэж инээж штэ. Хүмүүс сая хөлсөн аваад аймар өндөр юм явсан. Эй, жан чимээгүй. За. За, ингээд сугалаандаа сайхан идэвхтэй ингээд ороод ирээ. За, тэгээд том хүнийх үү, хүүхдийнх үү ингээд сонгоод ороод ир заа юу. За, том хүнийх нь бол нэг сугалаа 50 мянга, нэг сугалаа 50 мянга. За, 20 хүн орох юм шүү. 20 хүнээс за 4 хүн сугалаа авсан байгаа. 16 сугалаа үлдсэн. За, хүүхдийг бол одоо нэг сугалаа 25 мянгаар 10 хүнээс одоо сугалаа татагданаа. За, тэгээд ингээд ороод ир дээ сугалаагаа аваад. За, тэгээд одоо энэ Монгол хутлын сугалаа энэ тэрийг бол яг оруулах цаг хугацаанд нь сайхан хэдэн хүн орох уу яах уу гэдгийг хэлээд ингээд явчихна тий. Ер нь бол энэ өнөөдөр одоо энэ орсон дөрвөн хүн, за энэ өмсгөл зодог шуудган дээр орсон энэ улсуудыгаа сугалааг одоо 16 сугалаа үлдсэн байгаа. За, энийгээ бүрдүүлээд яг хацтаа гэж шалгаруулчихна. За, тэгээд араас нь одоо энэ. Ер нь бол бүхий өмсгөлтэй байгаа мөртлөө одоо гутлаа авчмаар байдаг ийм одоо улсууд гутлан дээр бас азаа үзчихье гэсэн улсууд байгаа учраас энэ гутлных нь дан гутлных нь одоо сугалааг бас бол нэг явуулчихъя гэж. Тэгэхээр ер нь бол гоё, тийм ээ. Яг та азаа үзээд энэ өмсгөл бүрэн зодог шудгийг ингээд энэ 50 мянгаар азаа үзээд ингээ авчихсан байхад бас гэмгүй шүү дээ. Тэгээ надад бол одоо бас хоёр өмсгөл байж идэв шүү дээ. Цэнхэр улаан гэдэг, тийм ээ. Монгол төрийн далбааны өнгөтэй сайхан улаан цэнхэр хоёр надад байдаг юм аа. Энэ бол хоёр зодог шуудагтай тий. За баярлалаа гэж. За баярлалаа. За тэгээ сугалаандаа сайхан идэвхтэй орж ирээд. За тэгээд одоо ингээд сугалаагаа сонгоод ингээд аваарай. За хүүхдийн зодог шуудган дээр бол 10 хүн орох юм шүү. 25 мянгаар 10 хүн орох юм. За тэгээ сугалаа бүрдээд ингээд азтнаа татчихнаа. За баярлалаа, би орно гэж. Өө ор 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 ороод, тийм ээ. Сайхан азаа үзээд яндаа үзээ. За үнэхээр азтай яндаатай байх юм бол тэгээд энэ сайхан иж бүрэн Монгол бүхий иж бүрэн өмсгөлийн ингээд энэ гуталтай нь зодог шуудтай малгайтай ингээд аваад явна шүү дээ. Малгай бол юу шүү? Малгай бол одоо энэ залуу хүүхдүүдийн сумын зануудын өмсгөл малгай штэ. Малгай бол энэ малгай, тийм ээ. Энэ байж энэ бүрэн малгай байж. За эднэр бол нөгөө юу шүү? Залуу хүүхдүүд нөгөө сумын заа энэ тэр бол өмсдөн шүү дээ малгайг. За ингээд авчмаарууд нь байгаа шүү, тийм ээ, энэ малгайны авчмаарууд. За ийм малгай, тийм ээ. За энэ бол нөгөө сумын заан залуу хүчүүд бол өмсдөг. Алтан дэлхий бүрийн хамт заяасан. За шеэр хийгээд манайхан ороод ирээрэй. Шеэр хийгээд сайхан ингээд орж ирээд сайхан сугалаандаа сайхан идэвхтэй оролцоод ингээд яваарай. За шир. Энэ хөөрхөн хүүхдийн хараа. Ингээд нэг юм хөөрхөн хүүхдийнхээ одоо энэ зодог шуудаг өмсгөлийн одоо 25 мянгаар ороод ингээд азтан болгоод зодог шуудгийн бэлэглэл бол бас гоё доо. За, лайваа шеэрлээ сайхан ороод ирээ, ороод. За, сугалаагаа сайхан сонгоод, сугалаагаа сайхан сонгочих, тийм ээ, аль дээр нь орох. За, хоёулан дээр нь орсон ч болно, хоёулан дээр нь орсон ч болно, нэг хүн хэдэн сугалаа авсан ч болно. Асуудал байхгүй, тийм ээ, хамаагүй. Азтан болох магадлал чинь өндөр болоод явна гэсэн үг. Одоо нөгөө тэ нэг 3 4 сугалаа авлаа гэх чинь нөгөө магадлал өндөр болоод явчихна гэсэн үг шүү дээ. Энэ чинь цөөхөн хүнээс учраас. Тэгэхээр 20 хүн дотроос том хүнийх нь бол 20 хүн 20 хүн дотроос сугалах юм шүү. За, хүүхдийнх нь бол нэг 10 хүн дотроос ингээд сугалаад азтнаа тодруулчих юм аа. За тэгээд одоо хэд болж байна? За ингээд одоо энэ лайвыг бол ингээд өндөрлөчихье доо. За тэгээд манайхан орж ирж байгаарай заа юу. Орж ирж байгаарай. Орж ирээд энэ алин дээр нь орох уу гэдэг ингээд сугалаа муглаагаа ингээд сайхан авч байгаарай. Тэ авч байгаарай. За тэгээд орой лайваараа эргэж уулзнаа. За би энэ нэг түр зуур одоо нэг амжуулах ажил байна. За тэрийг амжуулчхаад ингээд буцаад орой лайваараа уулзъя да. За ингээд том хүний зодог шуудган дээр бол дөрвөн сугалаа гарцсан байгаа. За энийг нэг сүүлд нь одоо хэлчихье. Дөрвөн сугалаа гарцсан байгаа. 20 хүн орохоос дөрвөн сугалаа авцсан байгаа шүү. За 90 23. 33 63 85 66 02 26 86 77 03 03 95 18 02 91 гэсэн дөрвөн дугаар гарсан. Том хүний зодог шууданг дээр. За 20 сугалаа гарахаас 4 сугалаа гараад одоо 16 сугалаа үлдсэн байна. За тайлбарлаа хаа гэж. За том хүний өмсгөл зодог шуудган дээр оръё гэж байгаа бол нэг сугалаа 50 мянга. За 20 хүнээс одоо сугалаа татагдана шүү. 20 хүнээс. За 20 хүн орохоос 4 сугалаа одоо өчигдөр гарсан. Өнөөдөр одоо ингээд 16 сугалаа байна. За хүүхдийн зодог шуудган дээр оръё гэж байгаа бол нэг сугалаа 25, 10 хүнээс одоо азтан тодорхой шүү. Нэг сугалаа 25 мянга. Ингээд 10 хүнээс одоо сугалаа татагдана. Сугалаа авсан гэж. За авсан бол энэ дээр дугаар чинь байж байгаа байх аа. Тий. За энэ дээр одоо данс руу одоо энэ юу гүйлгээ хийгдсэн бол тийм ээ. За энэ дээр бичигдэж байгаа шүү. Саяхан том хүний нэг сугалаа авсан гэнэ үү? Ой. Аа. Саяхан том хүний нэг сугалаа авсан гэдэг. Мэдэхгүй хуцаа орж үзээгүй. Үз үз үз. Саяхан авсан гэж. Том хүний нэг сугалаа авсан. Том хүний нэг сугалаа авсан болов. За дугаараа биччихээрэй. За том хүний нэг сугалаа орсон байна. За тэгээд одоо 20 хүн орохоос 5 сугалаа гарсан байна. За одоо ингээ 15 сугалаа үлдсэн. 5 45. Янзын сайхан зодог шуудаг малгай гутлнууд гуталтайгаа очино доо. 45 45 35 11. Гүр мандал төр сайхан гэдэг хүн, төрөө төр сайхан гэдэг хүн нэг сугалаа авсан. За энэ дээр сугалаа чинь орсон. 95 45 45 11 гээд одоо тав дахь сугалаа гарлаа. За том хүний зодог шуудган дээр одоо ердөө 15 сугалаа үлдсэн. 15 сугалаа үлдсэн. За 15 сугалаа гараа явуучих юм бол ингээ азтнаа тодруулчихнаа. За ингээ том хүний дээр 5 сугалаа гараад ингээ 15 сугалаа үлдлээ. За. За том нэг дээр 15 сугалаа үлдлээ шүү дээ. 15 сугалаа үлдлээ. За энэ комментээр хэрүүл уруул хийхгүй уншихгүй. Сайхан эерэг эерэг байна. Сайхан эерэг сайхан аа. Сайхан дэмжиж байгаа комментүүдээ уншаад явна. За. За би бол ер нь бол нэг хүнд хэлсэн бол хэлсэндээ хүрэх юмсан даа гэж одоо бодож явдаг юм. Тэгээд тэр ч үүднээс одоо ингээд тийм ээ. Тэр хүн хэлсэн бол нэг хэлсэндээ байх ёстой гэдэг зарчмыг бол аль болох баримталж явахыг хичээдэг юм аа. За тэгээд. Зулаандаа сайхан оролцоод ирээ. За, тэгээд одоо том хүний сугалаан дээр орох уу, хүүхдийн сугалаан дээр орох уу, тийм ээ. За, ийм одоо сонголт нь байгаа. За, тэгээд ингээд одоо таван сугалаа том хүний зодог шуудган дээр бол таван сугалаа гараа явчихсан. Одоо 15 сугалаа үлдсэн. 15 сугалаа үлдлээ. 15 сугалаа бүрдэх юм бол ингээд азтнаа тодруулчихнаа. Азтнаа тодруулчихна. Тий. За, тэгээд араас нь бол одоо орох юм бол одоо энэ зүгээр зодог шуудаг байхгүй, зүгээр зан Монгол гутал одоо бас нэг оруулаад өгөөч ээ гэх ийм одоо комментүүд ирж байна. За, тэрийг одоо сансан ёсоор нь сайхан оруулаад өгнө. Ард нь бол зөндөө юмнууд байна. За, адуу найрсан гутлууд гэтэл одоо сонголтоороо сайхан байж гин. За, адуу найрсан гутлнаас бол азтан болсон хүн байгаа шүү. Азтан болсон хүн бас байгаа. За, тэгээд одоо нэг өнгөрсөн байна да. За, баярлалаа манайхаан. Тэгээд орой лайваараа уулзъя. За, тэгээд сугалаагаа бас идэвхтэй авч байгаарай. За, ингээд одоо оройн лайваар эргээд уулзъя да. Хөө одоо өнөөдөр ямар ч байсан лайв хийснээс хойш нэг хүн сугалаа авлаа. За, одоо ингээд ер нь сугалаануудаа авч л байгаарай тийм. Сугалаануудаа сайхан авч байгаарай. За, тэгээд орой сайхан лайваараа уулзаад, за тэгээд сугалаагаа бүрдүүлээд азтнаа тодруулаад ингээд явчихъя. Тэгээд дараа араас нь одоо орох юмнуудаа сайхан үзүүлээд ингээд явчих. Ер нь бол азтан болох магадлал өндөртэй ийм л одоо зүйл явж байгаа. Маш цөөхөн орж байгаа. Тэ? Азтан болох магадлал өндөр байна. Өмнө шударга явж байна. Сайхан одоо авсан улсууд нь бүгд одоо энэ юмнуудаа яг өөрийнхөө одоо хороо молцсон бол арзмарандаа тааруулаад ингээд одоо ямар ч асуудалгүй ингээд аваа явж байгаа. Баярласан талархнаа илэрхийлээд ингээд явж байгаа. За, ийм байна. Монголчууд чинь тэгээ зарим нь их гоё ирээд одоо нөгөө юу гэдгийг азтан болоод азтан болсон юм авахдаа бол ингээд нэг юм цайны сүүтэй хүртэл ингээд хүрээд ирж жишээ нь ийм одоо бас гайхалтай ийм бас нэг ийм ард түмэн л дээ тий. Тэгээд нэг азтан боллоо гэх чи одоо нэг ёсоо мэддэг, жудгаа мэддэг тийм ээ. Монгол ёсоо мэддэг хүмүүсүүд бол сайхан ингээд нэг цагаан сүүний одоо дээжээ бариад ингээд ирэх жишээний ийм зүйлүүд бол байна гэж. За, ийм байна. За, тэгээ сугалаандаа идэвхтэй сайхан оролцоороо. Энэ нэг нэгээ битгий муу хэлчихье. Энэ нэг нэгээ битгий араа зүхчихье. Тэ. Хүн хэзээ ч хаа ч яаж ч явна. Тэ. Тийм ээ. Хүн бол одоо хэзээ хаа ч яаж ч явна. Ядарч явна, задарч явна. Одоо яаж ч явж магадгүй шүү дээ. Тэ. Хүн одоо яаж явахыг хэн ч хэлж мэдэхгүй, тааж мэдэхгүй. Тэгээ харин ганц нэг юм муухай зам бол хүнийг одоо нэг жаахан унасан дээр нь дэвсэлдэг. Тийм ээ? Халтирсан дээр нь улам улам одоо ингэж дэвсэлдэг. Энэ зам бол бас муухай зам л ийм баймааргүй л байгаа гэж. Өмнөговьд байгаа бүхийн барил дээр лайв байр гэж. За, ийм байна манайхаан. Тэгээ сугалаандаа идэвхтэй сайхан ороод ир. За, ингээд энэ лайвыг түр өндөрлөөд оройн лайваар уулзъя тэгүү. За ийм байна манайхаан. Тэгээд сугалаандаа сайхан идэвхтэй сайхан ороод бүгдээрээ сайхан орж ирээд ингээд юу яаж байгаа. Тэгээд орой бол оройны юугаараа сайхан уулзаад хэдүүлээ энэ Монгол өхийнхөө өмсгөл зодог шуудгийн том нэг дээр нь бол одоо 5 сугалаа гараад одоо нэг 15 сугалаа үлдсэн байна. За, тэгээ энэ дээрээ одоо азтнаа ингээд тодруулаад ингээд явчихъя гэж. За, ийм байх шүү тийм ээ. Зүгээрээ хөөч. За баярлалаа манайхаан тий. За, ингээд одоо лайв хадгалчихъя. Лайваа сайхан нөхөж үзэж байгаад тэгээ сугалаа энэ тэрээ сайхан аваад ингээд манайхан ороод ирээрээ. Тэгээд энэ том хүний сайхан өмсгөл зодог шуудаг иж бүрнээрээ шүү дээ. Энэ чинь ингээ Монгол гутал нь байж, ногтон түрүүний боол, за өмсгөл зодог шуудаг малгай гээд ингээ бүх юм нь байж байгаа учраас за ингээд одоо орой лайваараа уулзъя да. За, түр баяртай манайхаан, түр баяртай.